Үзэсгэлэнд хөдөөж хүн техник тоногт хөрөмж бордоо ургамал хамгааллын бодисын худалдаа. Энэ төрлийн судалгаа шинжилгээ хийдэг 30 гаруй аж ахуй нэгж байгууллагууд өөрсдийн үйл ажиллагаа бараа бүтээгдэхүүн техник тоногт хөрөмжөө танилцууллаа. Энэ хавраас ихэл тарайлчдтайгаа Монголын одоо тарайлчдын үндэсний холбоотойгоо хамтарч одоо тодорхой ажлуудыг зохион байгуулсан. Тарайлтыг бол одоо богино хугацаанд технологийн гормын дагуу төлөвлөсөн хэмжээндээ тарайлсан. За бид ургац сураалтын техник технологи сайжруулах шин техникийн хангамжийг нэмэгдүүлэх талаар бас онцгой анхаарч байна. Мөн Монгол хөрсөн дурсан бүх төрлийн ногооны үзэсгэлэн худалдаа гарсан байна. Төмслөгөн байцаа сонгон нарийн ногоонууд жимс жимсгэн сүү зүгийн балын худалдаа гарсан байна. Тэгээ зүгийн баланч органикоор юу ногоонууд ч органикоор хэрглэж байгаа. Бид нар ерөөсө янз бүрийн тэн нэмэлт хор мор цацаагууд юу яаж байгаа. Цацаагуу хэрглэж байгаа. Газар тариалангийн үйлдвэрлэл нэвтрч байгаа дэвшилтэд техник технологи танилцуулах сурталчлагад энэ үзэсгэлэнгийн зорилго оршиж. Энэ Атар газар эзэмшнийд бүх 60 жилийн ой. Тэгээ засгийн газараас энэ 60 жилийн ойг тохиолдуулад газар тариалангийн салбарыг улам эрчимтэй хөгжүүлэх, хүнс гүнсний бүтээгдэхүүн, ногоо үр тариа гараад дэлхийд өрсөлдөх ийм боломжийг бүрдүүлэх хөтөлбөрийг баталсан ажлын хүрээнд бол олон ажлуу зохион байгуулагч. Тэгээ энэ нийслэлд бол бид нар бас мэдээж одоо иргэдийнхээ хүнсний аюулгүй байдлыг хангах. За нийслэлд хүдээгүй улс орон даяар за мөн олон улсад хүнсний одоо аюулгүй байдал, хүнсний хангамжийн асуудал хурцаар эргэдэж байна. Үзэсгэлэнгийн үеэр эрдэм шинжилгээний хүрээлэн ихтэй сургууль төрийн болон төрийн бус байгууллагууд оролцож жимс хүнсний ногооны зохистой хэрэглээ мөн агро буюу бордохгүйгээр хүнсний ногоог хэрхэн ургуулах талаар мэрэгжлийн зөвлөгөө өгч байлаа. Үзэсгэлэн өнөөдөр маргааш Скватрийн талбайд болно.